За, оройн мэнд хүргэе, хууль зүйн байнгын хорооны гишүүддээ. Тэгээд та бүхэнд бас мэдээллийн чанартай юм хэлэх гэсэн. 2024 оны 10 сард Ардчилсан намын бүлгээс эдийн засгийн эрх чөлөө бизнес эрхлэлттэй холбоотойгоор хэлэлцүүлэг зохион байгуулад тухайн үед 10 сард бол Ардчилсан намын бүлэг дээр энэ ер би компани нээж болдог. Тэгээд татан буулгаж болдгоо, дампууруулж болдгоо, энэ харилцааг шийдвэрлэж өгөхгүй бол манай энэ Doing Business Index энэ тэр ерөөс сайжрахгүй юм байна гэдэг агуулгаар манай бүлэг дээр бол ажлын хэсэг гарсан. За, тэгээд энэ ажлын хэсэг дээр бол 6 гишүүн, 7 гишүүн орж ажиллаад миний бие бол ахлагчаар ажиллаад явсан байгаа. Тэгээд 4 сарын 1-нд бол бид нар ажлын хэсгийнхээ санал дүгнэлтийг гаргаад, за, энэ хугацаанд бол хууль зүйн яамн дээр бас яг энэ төлбөрийн чадваргүйдлийн тухай хуулийн ажлын хэсэг бол байгуулагдсан байдаг. За, тэрний дараагаар 5 сарын 27-нд бол энэ хууль маань өргөн баригдсан буюу ажлын хэсэг дундаа нэг л удаа уулзаж амжсан. Тухайн үедээ бол тал талдаа асуудлууд байгаа юм байна. Бид нар энэ 97 оны дампуурлын тухай хуулийн харилцааг сайжруулах шаардлагатай байна гэдэг дүгнэлтүүдэд хүрээд, гэтэл нөгөө нэг сайжруулах саналуудаа оруулж амжаагүйгээр төсөл дээрээ ажиллаж чадаагүй байж байтал энэ төсөл маань өргөн баригдсан гэсэн үг. Тэгээд харахаар одоо юу болж байна гэхээр бид нар энэ 60 хуудас төсөл дээр бол нэлээн олон нэр томьёоны зөрүүтэй асуудлууд байгаад байгаа. Дээрээс нь дагалдах хуулиуд дээр бас маргаантай, одоо нөгөө бөөсийн түүн гэж ярьдаг. Тэр зүйлүүдээ хийгээгүйгээр одоо зүйл заалтууд нь зөрчсөн ч байд юм уу те, тийм маш олон ажилбарууд хийгдэх шаардлагатай. Тэгээ концепцийн хувьд хамгийн том хүндрэлтэй байгаа зүйл нь болохоор ер нь бол ажлын хэсгийн дүгнэлтэн дээр бол энэ төсөл маань уг нь бол одоо энэ төлбөрийн чадваргүйдлийн тухай хууль дээр байгаа одоогийн энэ баримт бичиг дээр бол хугацааны шалгуур тоон босго дээр төвлөрсөн зохицуулалт хамгаалж байгаа гэдэг агуулгаар явцсан байгаа даа. А гэтэл үндсэндээ бол бид нар мөнгөн урсгал, бизнесийн ирээдүйн чадамж, дахин өрнөжүүлэх үйл ажиллагааг сэргээх боломж байгаа эсэх буюу эдийн засгийн бодит үнэлгээний асуудал дээр нь төвлөрч энэ одоо хуулийн төслийг боловсруулах шаардлагатай байтал үндсэн концепцоор энэ маань өөрөө дутуу явцсан байна гэж хараад байгаа. Тэгээ сая Алтанхуяг гишүүн бас хэлж байна. Төлбөрийн чадваргүйдлийг тодорхойлох нь маань өөрөө энэ дампуурлын тухай хуулийн процессын нэг хэсэг нь байгаа. Тэгэхээр нөгөө нэг төлбөрийн чадваргүйдлийг бид нар тодорхойлсон. А тэрний дараагаар тухайн компанийн үйл ажиллагааг зогсоогоод одоо улсын бүртгэлээс хасах хүртэлх үйл процесс нь бид нар сая бас салбарын сайд нь хэлж байна. Татварын албатай ярих хэвээр, улсын бүртгэлийнхэнтэй ярих хэвээр энэ харилцаанууд нь өөрөө зохицуулагдаагүй байгаа учраас энэ бол маш цаг үед одоо шаардлагатай чухал хууль, маш чухал хууль хэлэлцүүлэгдээд явах шаардлагатай. А гэхдээ гол нь бид нар яг энэ том том зарчмын одоо зөрүүтэй дээрээс нь маш их ажилбаруудын одоо шинэчилсэн найруулгын хүрээнд ажлын хэсэг дээр хийж чадах болов уу гэдэг дээр бас асуумаар байна. А хэрвээ бид нар нэгэнтээ энэ том суурь өөрчлөлтийг хийх гэж байгаа бол нэлээн сайн харж байгаад шинээр ахиад өргөн баривал дээр биш үү? Яагаад гэвэл саналууд За, гүйцээгээд өгье. Микрофон. Ажлын хэсэг дээр саналуудаа тусгасан байсан. Гэхдээ зүгээр шинэчилж амжаагүй байсан нэг ийм асуудал байгаа. Тэгэхээр энийг татаж авч байгаад ахиад төслөө сайжруулад оруулаад ирэх эрүүл ямар вэ гэдэг ийм санал бас байна. Тэгээд энэ дагалдах хуулиуд дээр ч гэсэн бид нар харах ёстой. Төлбөрийн чадваргүйдлийн тухай хуулийн энэ саналын томьёог нь бас гишүүд маань харах юм бол одоо жишээ нь шүүхийн ерөнхий зөвлөлөөс ирсэн саналууд бол тусгагдаагүй. Одоо бусад гишүүд буюу надаас очсон саналуудыг тусгасан гэж хэлсэн хэрнээ тусгагдаагүй байдлаар бол ороод ирсэн. Ямар ч ажилбар хийхгүйгээр эхний драфтаар ороод ирсэн байгаа юм л даа. Тэгэхээр бид бүхэн энэ дээр нэлээн сайн анхаарах хэрэгтэй болов уу гэж бас хараад байна. За, энэ дээр хууль зүйн сайд. Эхний драфт. Хууль зүйн сайдын микрофоныг өгье. За, Цэнгүүн гишүүнд баярлалаа. Тэгээ энэ асуудлыг бас би Цэнгүүн гишүүний ярьж ирсэн зүйлүүдийг бас харж байсан. Яг энэ асуудлыг бас тухайлж тэр дотроо одоо Ардчилсан нам ч гэсэн өршөөлийн хууль яриад байлаа шүү дээ. Өршөөч. Нийгмийн даатгал татварын өршөөл гаргачих. Энэ их нухацтай ярих ёстой асуудал юм билээ. Яагаад гэхээр бид нар ийм 97 оны энэ дампуурлын хүчээр дампууруулдаг юмны хоёр талтай байгаад байгаа. Одоо ерөөсөө юм хоёр талтай. Түрүү би хэллээ шүү дээ. Зарим хүмүүс бол манай Мөнх-Эрдэнэ дэд сайд түрүүн сая тодорхой статистик хэллээ. Шүүхээр явж байгаа хэрэг дээр бараг энэ 90 орчим хувь нь тэр дампуурах гэж байгаа этгээд өөрөө хүсэж шүүхэд хандаж дампуураад байна. Энэний цаана одоо судлах юм бол энэ чинь зохиомлоор дампуурах, татвараас зайлсхийх, үүрэг хариуцлагаас чөлөөлөгдөх ийм санаатай үйлдэлүүд яваад байна. Ялангуяа энэ нөгөө гол ус бохирдуулдаг алтны компаниуд дээр энэ их ажиглагдсан. Лицензтэй компаниуд дээр. Алтыг ухаад байгаль орчин сүйтгэхэд нөхөн сэргээлтийг хийх үүргээсээ чөлөөлөгдөхийн тулд компаниа дампууруулад тэгээ яваад байдаг. Ингээд. Тэгээ ийм асуудлууд өөрөөр хэлбэл энэ хуулийн хийдлийн нөгөө талд нь гарч ирээд байгаа. Тийм учраас энэ ийм шинжтэй үйлдлийг одоо өөгшүүлж болохгүй. Өөгшүүлж болохгүйгийн цаана өршөөлийн хууль гаргачихъя гэдэг үг үйлдлүүдийг их болгоомжтой хэрэглэх хэрэгтэй юм байна. Ингэнгүүт 5 жилийн дараа өршөөлийн хууль гарчих юм чинь гэдгээр нийгмийн даатгалын шимтгэл төлөхгүй байдаг. Эндээс хэн хөртөхөөр тэнд ажилласан олон мянган ажилчид цаашдаа өвдөж ч болохгүй, үхэж болохгүй, тэтгэвэрт гарч болохгүй хохирдог ийм асуудал гардаг. Татвар дээр мөн татварын одоо өршөөлийн асуудал ингээ өршөөчихье. Ангууд энд нь нөгөө талд нь татвараа төсгөөс зайлсхийх ийм санаатай бол одоо болгоомжгүй бас үйлдэлүүд гардаг. Тийм учраас би саяны хэлж байгаа татвар нийгмийн даатгалын шимтгэл төлөхгүй санаатай бай гэж хэлнэ үү? Эсвэл ийм нөхцөл байдал гэж хэлнэ үү? Ийм шинжтэй захиргааны шинжтэй гэж яриад байгаа. Татварын байгууллага оролцдог, бүртгэлийн байгууллага оролцдог. Ийм шинжтэй асуудал тусдаа бие даасан хуулиар зохицуулагдах хэрэгцээ шаардлага байгаа юм биш байгаа даа гэж. Энэ дээр би тантай санал нэг байгаа байхгүй. Энтэй. Тэгэхээр тэр энэ дээр одоо би хууль зүйн сайдын хувьд иж бүрэн судалгаа хийгээд яг ийм нэртэй ийм хууль би өргөн барья гэсэн бодолтой байгаа гэж би одоогоор хараахан одоо тэгж хэлэхээр хэмжээнд улсын их хурал дээр итгэлтэйгээр хэлэхээр хэмжээнд би бэлэн биш байгаа. Тийм учраас одоо байгаа хэмжээнд бол би бие даасан харилцаагаар зохицуулах шаардлага байгаа юм биш байгаа даа гэж нэгдүгээрт харж байгаа. Хоёрдугаарт засаг дээр буцаагаад орж ирэхээр энийг сангийн яам татварын байгууллага би түрүү хэлээд байгаа энэ үзүүл баримтлал баталдаг, тэгээд засгийн газраас орж ирж байгаа хуулийн төслийг улсын их хурлд өргөн барих мөн зөвшөөрөл өгдөг яам байхгүй юу. Тэгэхээр би шуудхан хэлэхэд одоо дахиад энийг сангийн одоо оруулж ирэхээр зарим зүйлүүдийг одоо бас буулт хийгээд их хурлдаа өргөн барьдаг ийм одоо практик бол бас байна. Өөрийнхөө хүссэн хэмжээнд биш, тийм ээ. Буулт хийгээд одоо тэр талын. Энийг хууль тогтоогч уг нь эндээ ажлын хэсгийн төвшөнд шинэчилсэн найруулга учраас нэмчихэж болно, хасчиж болно, өөрчлөн найруулж болно. Энэ дээр бол засгийн газар тэр дотроо хууль зүйн дотоод хэргийн яамны хамт олон та бүхэнтэйгээ хамтраад дэмжиж хамтарч ажиллахад бэлэн байна.